Сайн байцгаана эрхэм үзэгчдээ. Танад моторын нэвтрүүлгийн машин дугаар үзэгч та бүхэнд хүрч байна. Тэгэхээр ой мод гэдэг бол хүн төрлөختөнд бий болсон цагаас л хойш бидэнтэй холбоотой байсан. Яагаад гэвэл хүмүүс бидэнд бол ой агаарыг бэлгэлж байдаг, хүчил төрөгчийг бэлгэлж байдаг, бидний одоо гэр орон болж байдаг ийм одоо амьд организм байгаа. Тэгэхээр Монгол орны хувьд бол бахан хэсгийг ой эзэлж байдаг. За тэгтэл одоо сүүлийн үед бол ой маань хөгширч байна. Дороотж байна. За хомсдол бий болж байна. Иннээсээ болоод уур амьсгалын өөрчлөлт бий болж байна гэж ингэж ярьдаг. За тэгвэл энэ уур амьсгалын өөрчлөлтийг сааруулахын тулд бид яах ёстой вэ? Ямар шаардлага байна гэдэг асуудлууд урган гарч байгаа. За тэгвэл одоо манай Эрдэнэтэн Мэргэд донор байгууллагууд за манай төр энэ дээр одоо анхаарлаа хандуулад эхэлсэн байна. Ойн дороотл хомсдлыг бууруулах замаар одоо уур амьсгалын өөрчлөлтийг сааруулах ийм үндсний хөтөлбөрийг боловсруулж байгаа юм байна. Тэгэд энэ тухай энэ өнөөдрийнхөө нэвтрүүлгээр ярих болно. За ингээд эрхэм үзэгч та бүхэн нэвтрүүлэгтээ анхаарлаа хандуулна. За Монгол улс дэлхийн уур амьсгалын өөрчлөлтөнд хамгийн эмзэг орнуудын нэг байгаа. Өнгөрсөн 70 жилийн хугацаанд Монгол орны уур амьсгал дэлхийн дулаарлын дундаж хэмжээтэй харьцуулахад 3 дахин өсөж, улмаар, гангачиг, гал түмөр, цэвдэг хайлахад нөлөөлсөн. За ойн биологийн олон янз байдлыг хамгаалах, мөнгө цэвдгийг хадгалах, нутгийн иргэдийн амьжиргааг тэтгэж мод материалын их үүсвэр болох зэрэг экосистемийн эдийн засгийн нийгмийн олон төрлийн үйлчлэлээ үзүүлдэг. За жилд ойролцоогоор 300 сая орчим ам доллараар үнэлэгдэхүйц экосистемийн үйлчлэгийг үзүүлдэг гэсэн тооцоо байдаг. Сүүлийн жилүүдэд донор байгууллагууд Монгол орны ойд нэлээд анхаарал хандуулж төсөл хөтөлбөр хэрэгжүүлж байгаагийн нэг нь UNRED хөтөлбөр юм. UNRED хөтөлбөр нь ойн хомсдол, дороотлоос үүдэлтэй хүлэмжийн хин ялгарлыг бууруулах нэгдсэн үндэсний байгууллагын хамтарсан санаачлага юм а. За манай улс 2011 онд UNRED хөтөлбөрийн түнш орон болж 2014 оноос Монгол орны үндэсний ирээд нэмэхэд бэлтгэх төлөвлөгөөнд үндэслэн Монгол орны UNRED үндэсний хөтөлбөрийг хэрэгжүүлэхээр болсон юм а. За UNRED хөтөлбөрийн ерөнхий зорилго нь Монгол улсын засгийн газарт үндэсний ирээд нэмэх стратегийг боловсруулж хэрэгжүүлэл, ирээд нэмхийн үр дүнд суурилсан урамшууллыг хүртэхэд тусалцаа үзүүлэх явдал байгаа юм а. За тэгвэл өнөөдөр байгаль орчин аялал жуулчлалын сайд Цэрэнбатын санаачлагаар ойн дороотл хомсдлыг бууруулах замаар уур амьсгалын өөрчлөлтийг сааруулах үндэсний хөтөлбөрийг боловсруулах шаардлага хөрөнгө оруулалтын боломжууд сэдэвт уулзалт болж байна. За энэхүү уулзалт нь Монгол орны ойн санг хэрхэн нэмэгдүүлэх, үүний тулд ямар ажил хийх вэ? За мөн ирээд нэмэх хөтөлбөрийн талаар ойлголт өгөх, уг хөтөлбөр нь Монгол улсын хөгжилд хэрхэн хувь нэмрээ оруулах вэ? Хөтөлбөрийг хэрэгжүүлэх хөрөнгө оруулалтын төлөвлөгөө боловсруулах болон батлуулах шатуудад дэмжлэг хүлээх, санал зөвлөмж авах үндэсний зорилготой болж байна. Ойгоос ялгуурулж байгаа тэр сайхан гоё хүчил төрөгчөөр л хүн болгон амьсгалж байна. Тийм учраас хүн болгон ой бол хүртээлтэй хүн болгоны хамгийн амин чухал хэрэгцээ юм да. Ер нь бол нөгөө байгаль орчны салбар дотор ойн салбар гэх бас ийм том одоо бас нэг салбар болчиход байна шүү дээ. Тийм. Тэгэхээр энийг одоо ойгоо эдийн засгийн хэрэгэлтэнд оруулах, иргэдийн амьдрал ах уу дэвшлүүлэх гэдэг нэг олон асуудлууд бас байгаа. Ер нь бол та ажлаа авчаад энэ салбартаа танилцж байгаа хамгийн түрүүнд юу хиймээр бодсон бэ? Ямар алхмууд хийж эхэлж байна та? Нэгдүгээрт Монгол улсын хэмжээнд бол бид байгаль хамгаалалт хэрэг хориглох, цагдах биш. Бид нэг шин төвшөнд хандлагаа өөрчилж ойлголцонд хүрэх ёстой гэдэг бодлого ярьж байгаа. Яагаад бид нэр ойг хамгаалах хэрэгтэй? Яагаад бид нар бэлэн ард иргэдийн уламжилт ойгоос хэрэгжилж байгаа хэрэглээг зохистой төвшөнд нь хүргэж болохгүй байгаа? Яагаад заавал Монгол улсад хулгай мод бэлтгэл, хулгай одоо ойтой холбоотой асуудал гараад байгаа? Учир шалтгаан нь юу юм гэдэгтээ судлаад явж байгаа. Тэгээд энэ төвшөндөө ол их жилүүдэд хийгдэх ажил маань ойн талаар бодлого төлөвлөгөө үйл ажиллагааг шин төвшөнд гаргачихъя. Ямар төвшөнд вэ гэхээр үнэхээр ойгоос дагалдах ойн баялагыг хэрэгжүүлж байгаа юм бол ямар төвшөнд хэрэгжлэх ёстой юм хөө. Тэр мэдээлэл надад ирэхдээ өгье. Түүнээс биш болохгүй гэх биш. Ийм учраас энэ нь болохгүй шүү. Ийм учраас энэ нь болно. А энийг ингээд мэдээлэл өгөхдөө танд ийм шаардлага тавина. Энийг та биелүүлээрэй гэдэг харилцаа ойлголцолтод явъя гэж. За Монгол улсын хичнээн бид хэмжээ баг гэж байгаа боловч бидний ой маань одоо зарим улсаас том гэтэл ойн одоо экологийн үнэлгээ маань бидний тооцоолж яснаас харьцангуй бага байгаа. Тэгээд дээрэс нь сүүлийн жилүүд бид нар хичнээн төсөв мөнгө хүндрэлтэй баг гэдэг нэрээр улсын бөгөөд тухайн салбарын бодлогыг маань ингээд хүчээр ингээд цаасан дээр бид нар ингээд багсгаснаас ээж бид нарт хүндрэл байгаа. Ой яам гэж байсан
он газар агентлаг гэж байсан ингээд татан бүгдээд ингээд хутг гэтэл ажиллах ажил хамар хүрээ мэн яг хэвээр байгаад байгаа. Тэгэд энэ салбарын мэрэгчлэлтнийг бэлтгэх, чадваржуулах бас энэ салбарт ой эдийн засгийн эргэлтэнд оруулах шин бол боломжцоог нээх ой ангиудаа чадваржуулах тэд нар бас өөрөө өөрийгөө аваад явдаг эдийн засгийн бөгөөд чадвархи хөв чадвартай болох талаар нь бол ажлууд хийнэ гэж төлөвлөлөөд эхний ажлуудад ороод явж байна. Энэ ирээд нэмэх гэдэг энэ үндэсний хөтөлбөртэй олчих юм бол нэлээд одоо бас донор байгууллагуудад татгахчихсан их ойлгомжтой тий. Тий, нэгдүгээр бид нар маань ч гэсэн бас зорилгоо ойлгоод ороод. Төрөн би хэлсэн бид нар байгаль орчны салбарт хийж байгаа үйл ажиллагаа бол хамтлагаа өршлөх хэрэгтэй байгаа маань. Нэгдүгээр юм бол бид нар гадны зээл тусламжаар юм хийхийг хүсээд байдаг болчихжээ. Гэтэл гадаадын хам бол ялгаагүй л тэр чинь хин нэгэн жирийн нэгэн тухайн улсын иргэний татвар төлөгчийн мөнгийг одоо гадаад хэлцээ улс орныхоо бодлогыг юм зарцуулж байгаа маа. Гэтэл одоо Монгол улс маань сүүлийн жилүүд манай нэг хүнд ногдох үндэсний төвтөлд хүссэн учраас бид нар тусламж авдаг орн биш, бид нар дараагийн шатны орн болчихжээ. Тэгэхээр бид нар олон улсын одоо хамтарсан санхүүжилттэй төсөл хөтөлбөрүүдээр бид нар үр дүн гаргадаг ололт амжилт авчирдаг байж аж гадны хүмүүс бид нарт нэмэлт санхүүжилтийг зээл хэлбэрээр өгөх юм байна гэдгийг бид ойлгох хэрэгтэй. А мөн энэ red plus дээр явагдж байгаа энэ дээр бол нэг дүр дүн гарах хэрэгтэй. Хоёрдугаарт энэ нэг ой байгаа бүс нутгийн ард иргэдийн одоо амжиргааг дээшлүүлэх мөн тэд нарын одоо ажлын байр бий болгох чадвах нэмэгдэх гэдэг дээр энэ дагалдсан асуудлууд бол энэ хөтөлбөрт орно гэж үзэж байгаа. Энэ орох ч ёстой. Энийг оруулаад бид бас хэрэгжүүлэх үүрэг хүлээж байгаа. Хэрэгжүүлэх ёстой. Сая тэгээ үндэснийхээ хөтөлбөрийн талаар танилцуулахад одоо энд оролцож байгаа хүмүүс маань ямар хөө хандлагатай багш байгаа юм бэ? Нэгдүгээрт энэ бол хөтөлбөр болцсны дараа ийм хөтөлбөр гарчлаа гэх биш. Энэ хөтөлбөрийг бид нар боловсруулахар эхэлж байна. Олон улсын байгууллагын мэрэгжлийн агентлагууд маань та нар энэ дээр мэдээлэл өгөөч. Мөн шийдвэр гаргачихад улсын хурлын гишүүн энэ салбарт үйл ажиллагаа явуулж байгаа одоо мэрэгчлэгчнүүд маань бас ирж нэгтлийн гарааны ижил мэдээлэлтэй болж байгаа гэсэн үг. Өнөөдрийн уулзалтын маань одоо гол зорилго нь тийм. Цаг агаар уур амьсгалыг зохицуулж яадаг, усны нөөцийг хадгалж хамгаалж яадаг, хүний эрүүл мэндэд асар их нөлөө үзүүлдэг ийм ачаал бүтэлтэй юм байгаа юм шүү дээ. Тэгэхээр одоо энэ гадны донор байгууллагууд одоо ялангуяа танай яам тий, тэгээ одоо энэ өөрийн мэрэгжлийнх нь яам хамтраад одоо ингэдэг нөө гадны донор байгууллагуудыг татаж энэ одоо ой төр нэлээ анхаарал тавьж хөрөнгө оруулж ин усарнаас хөгжилд бас хувийн оруулах чиглэлийн бол сая ярьлаа шүү дээ. Та энэ дээр бас юу хэлмээр байна? Яаж ажиллавал ер нь бас нэг цогцоороо болоод гадны хөрөнгө оруулалтыг татаж сайхан ажиллах боломж байна. Та яаж харж байна? Монгол улсын засгийн газрын зүгээс бол ялангуяа ногоон хөгжлийг дэмжиж ажиллах за ногоон оо байгаль орчинд ээлтэй техник технологид өнөөдөр хөрөнгө оруулалт хийж байгаа ийм аж ахуйн нэгжүүдийг оо дэмжих зорилго зорилтыг бол үргэлж илэрхийлж байдаг. За үүний нэг илэрэл нь бол Монголын банкны холбоотой хамтраад за Монгол банк сангийн ам хамтраад ногоон зээлийн сангууд үүсгэн байгуулсан байж байгаа. Энэ бол оо нөгөө олон улсын ногоон зээлийн сангийн нэг салбар сан болно гэсэн Монгол дахь салбар нь. За нэг талаас бол Монгол улсын засгийн газар хөрөнгө оруулагч нөгөө талаас олон улсын ногоон зээлийн сан хөрөнгө оруулагч болохоор ингэж хамтран ажиллаж байна. Бидний зүгээс одоо нэг анзаараад байгаа юм болохоор яг ногоон төсөл хөтөлбөр гэж юу юм бэ? Ямар хөө төсөл хөтөлбөрүүдэд тэгвэл энэ зээлийн сангаас бид нар зээл олох хэрэгтэй юм бэ гэдэг бас өөрөө ирэхгүй аж ахуйн нэгжүүд ч гэсэн асууж эхэлж байна. А одоо Монголын айн одоо хамгаалах юм үндэсний хөтөлбөртэй болчих юм бол энүүний чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа. Бид нар аж ахуйн нэгжүүдэд жишээлбэл энэ зээлийг олох боломжтой болох юм. 2017 оны 9-р сард мөн Монгол Улсын газраас ногоон хөгжлийн сан гэж байгуулсан байж байгаа. Ногоон хөгжлийн сан нь шууд томоохон хэмжээний ногоон хөтөлбөрлөө одоо энэ бизнес эрхэлж байгаа аж ахуйн нэгжүүдэд одоо зээл олгох юм боломжтой. Цаашлаад магадгүй ногоон хөгжлийнхөө сангаас ногоон зээлийн сан руу давхар хөрөнгө оруулалт хийх одоо ийм одоо бүтцтэйгээр бид нар бол байгуулад явчихна. Ер нь бол яг Монгол Улсыг гайхтгалт яг бол ийм ч хүн хүн амтай 1500 гаруй одоо метр квадрат нэг ийм том газар нутгатай Монгол улс бараг онгон зэрлэг байгальтай юм шүү. Одоо байгаль орчны асуудал Монгол улсад ийм тулгамдчихад байгаа асуудлын нэг юм уу гэдэг нь өөрөө ирэхгүй ярьдаг. Гэтэл ялангуяа Монгол улсын хүн ам одоо талаас илүү хувь нь Улаанбаатар хотод амьдарч байна. Түрүүн бас харууллаа бидний нөгөө ялруулдаг хүлэмжийн хий дэрэснээд ой маань хүлээж авч чадчихагаа
энэ харьцаа бол үгүй одоо алдагдсан байна гэх. Тэгэхээр энэ асуудал дээр бид нэр одоо өөрөө ирэхгүй. Монгол улс бол одоо тийм том үйлдвэрсэн улс бол бас биш. Бид нэр үйлдвэрчлийн хэмжээ бол улам л нэмэгдэнэ гэсэн үйлдвэржил. А ой хэмжээ түүлэх тэрүүнтэйг адилхан хэмжээгээр нэмэгдэж чадах уугүй юу гэдэг үл хэлсэн. Энэ бол ой бол өхөн сэргэлт бол маш их цаг хугацаа бол орд. Тэгэхээр энэ нэр Монгол улсын сангийн яам бол Монгол улсын засгийн газрын өмнөөс зээлийн гэрээн дээр гарын шиг зурдаг энэ зээл тусламжуудын одоо координацыг уялдаа холбоог хангаж ажиллах юм үүрэгтэй байдаг. Тэгэхээр бид нар бол ялангуяа ойжуулалт ногоон хөвсөн чиглэлээр бол байгаль орчны ха яамтай хамтран ажиллахад одоо мөн чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа ач хүнэгчүүдтэйгээ ч гэсэндээ хамтран ажиллахад бэлэн байна. Аа яг үнэ. Одоо энэ үндэсний хөтөлбөр батлагдчих юм бол одоо нэгсэндээ баталгаа нь болж өгч дээ гэсэн үг шүү дээ. Энэ хөтөлбөр бол тийм нөгөө нэг банкны зээл гэдэг шиг барьцаалах юм байхгүй учраас бид нар маань одоо байгаль орчныхаа салбарт юм хийж чадахгүй байгаа юм шүү дээ. Гол нь одоо энэ үндэсний хөтөлбөрөөр бас дайландуулаад бас нэг баталгаа болж бид нар маань одоо бас ажиллаа сансны зоргоор бас хийх тийм боломж нэгж юм болов уу гэж харагдаж байна. Яг энэ чиглэлээр бол гол асуултууд нь тэр байдаг. Олон улсын байгууллагуудаас бол бид нар хөрөнгө оруулалт хийх бэлэн байна гэдэг. Манай аж ахуйн нөхцөл одоо засаг төрөөсчсэндээ энд бол хөрөнгө оруулалт хийж онцгой ач холбогдол хөл бэлэн байдаг. Гэтэл яг ямар хөтөлбөрийн хүрээнд ойрын 3 жил төлөв юу хийх юм, 5 жил юу хийх юм, 20 жил юу хийх юм бэ гэдэг. Тэр нь ойлгомжгүй. Дүр зураг харагдахгүй болохоор бид нар энэ тэнц одоо нөгөө сүвэр агаар сангээл агарын бохирлыг бууруулах гал баах юм ийгэд өнөөдөр үр дүнд харагдахгүй байна гэдэг шиг энэ урт хугацаанд үр дүнгээ хөтөлбөр чинь хаана байгаа юм бэ гэдэг асуултыг тавьхад бид нар юмгүй болчиход байдаг. Саяхан 2017 оны 3 сард бомоо байгаль орчны яамнаас агаар орчны бохирлыг бууруулах үндэсний хөтөлбөр гэж бол гарсан. Энэ бол нэгэн томоохон хэмжээний хөтөлбөр үл болсон. Яг хэдийгээр хөрөнгө оруулалтын хэмжээ нь их байна. Хаанаас нь шийдэгдэх нь тодорхойгүй байна гэж шүүмжэд дагуулж байгаа ч гэсэн дэ үндэсний хөтөлбөртөө болно гэдэг бол үргэлжгүй энэ бол маш том давуу тал. Одоо бид нар төрөөс тэгвэл бид нар энэ том хөтөлбөрийн энэ хэсгийг нь бид нар байрж авъя. Олон улсын байгууллагуудаас энэн дээр нь за хувийн хөшлөс энэн дээр нь хөрөнгө оруулалт хийгээд ингээд явъя гэдэг ямар ч байсан нэг том хөтөлбөр баримтчтай болсон гэсэн үг. Тэгэхээр айн одоо хэмжээнд ч гэсэн дэ бид нар энийг эдийн засгийн эргэлтэнд тодорхой хэмжээгээр оруулах хөрөнгө оруулалтыг татах, аялч уурчлыг татах үндэсний одоо хөтөлбөр бол заашгүй хэрэгтэй байна гэдэг. Энэ дээр бол Монголын төр засаг да дээрээс нь олон улсын байгууллагууд бол одоо ноу хав оруулаад ингээм хамтран ажиллах бэлэн байна. Хамгийн наацх нь хүний нүүр царайнаас эхлэл гоо сайхныг одоо бишрүүлдэг агарын одоо ариун урсгалыг өгдгөөр л үнэхээр бахархалтай да. Энэ дээр үндэсний хөтөлбөртэй байх юм бол одоо гадаадын донор байгууллагуудтай хамтарч ажиллах ер нь юм болгоно тодорхой байх юм а гэсэн юм ярила. Та энэ дээр ямар бодол санаатай байна? I think national program is ойн дороотол хамслыг бууруулах үндэсний хөтөлбөртэй болсноор Монгол орон ойгоо аврын хамгаалах, эдийн засгийн эргэлтэнд оруулах, иргэдийн амжиргаанд хувь нэмэр оруулах гэд олон боломжууд нээгдэх юм а. Үндэсний хөтөлбөр боловсруулах нь ирээд хөтөлбөрийн хамгийн сүүлчийн шат байгаа. Энэ шатандаа хөтөлбөрөө цогц байдлаар сайн боловсруулж чадах юм бол олон улсын хүрээнд Монгол улс хүлээсэн үүрэг амлалтынхаа дагуу нэгдсэн үндэсний байгууллагын уур амьсгалын өөрчлөлтийн тухай суур конвенцэд байгаа үр дүнд суурилсан төлбөрийн механизмтэй болоод түүнийхэн дагуу нөхөн төлбөр авах боломж нээгдэх юм. Энэ хөтөлбөртэй хамтруулаад хөрөнгө оруулалтын хөтөлбөрийн хамтд нь боловсруулдаг байгаа. За энэ нь яагаад чухал вэ гэвэл Монгол орон уур амьсгалын өөрчлөлтөнд ихээхэн автаж хоёр хэмээс илүү дулаарсан байгаа. Тиймээс сүлжилт бий болж, ойд хуурайшилт бий болж байгаа юм. Үүнийг багасгахын тулд хөрөнгө оруулалт зайлшгүй хэрэгтэй. Мөн ойн аж ахуйгаас мөнгө босгох боломж байгаа юм. Үүнээс улбалаад жижиг дунд үйлдвэрлэл хөгжих боломж нээгдэнэ. Нутгийн иргэдийн амжиргааны нэмэгдэл их өсөр орж ирнэ. За мөн санхүүжилтийн механизмууд орж ирэхээр чухал байгаа юм а. Тиймээс хөрөнгө оруулалтын хөтөлбөрийг үндэсний хөтөлбөртэйгээ хамтдан өндөр түвшинд боловсруулж чадах юм бол ойн салбраас эдийн засгийн хөгжилд оруулах хувь нэмэр нэмэгдэх юм. Том ойтой байх тусам илүү хурд дундас ордог. Тиймээс усыг бэлэглэгч нь ой юм. Ой модгүйгээр хүн төрлөختн оршин тогтнох боломжгүй юм а. Ой гэдэг бол ер нь бол ямарваа ан амтэн араатан жигүүртэн хүн амтныг бол тайвшралыг бий болгодог. Үнэхээр сэтгэл зүйн хамгийн эрч хүч энерги гэдэг л ийм л одоо газрыг ой гэж би бол хэлмээр байгаа. А бид нар бол зөвхөн л нэг ой хав дараадаа гэсэн нэг ийм системээр нэлээ явлаа шүү дээ. Одоо бол сайхан хэрэглээд үгүй зөв зөвхөстэй хэрэглээд
ингээм амьдрал амжиргаагаа дээшлүүлээ, улс орныхоо хөгжилд бас хувь нэмрээ оруулах гэсэн ийм салбар болох гол одоо та нар манаас зүтгээд байна л да. Тэгэд өнөөдөр энэ арга хэмжээ ч гэсэн бол одоо төрлөө чиглэсэн байна. Донор байгууллагуудаа яаж татах уу те? Тэг өнөөдрийн одоо хэлцүүлэг гэдэг нь ямар болов? Бас одоо энэ хөтөлбөрийг баталхаар бол нэлийн ойлгомжтой болоод эхлэх юм байна. Тэгэхээр сая нүүби хөгжлийн энэ гурван байгууллагууд бол манай яам дээр бол ажиллаж байгаа. Тэр тусам бол одоо дэлхийн олон орн бол энэ хөдөлмжийн хий ялдгарыг ууруулах нь алах нь бол одоо улс орн болгом өөртөө үүрэг авчихсан. Манай орн бол одоо 2030 он гэхэд бол 30% одоо эрчим хүчний хувьд бол 30% нь бол сэргээх эрчим хүчээр хандам. За бусад одоо тогтоом болж байгаа балансчлуулах асуудлаа бол одоо тогтвортой байрны нэгтгээд томоохон одоо үүрэг амлалт авсан байгаа. А гэтэл одоо 14 5 оны үеэс эхлээд бидний хөлөмжийн хийг ингээд тогтоогод тэрвэтэ хөлөмжийн хийг ялгуулгыг хамгийн бага төвшөнд байсан орон маань одоо бол хөлөмжийн хийгсэд ялгаруулад байдаг. Энэ бүхэн бол нуул уурхай одоо босод барилга хот байгуулалтын одоо ийм үйл ажиллагаанаас болж ийн л да. Тийм байгуултаас. Тэгэхээр энийг бол зохистой хэрэглэе. Энэ зохистой хэрэглэх тэр дундаа бол одоо хөлөмжийн хийгүүл ихсэх хамгийн их үр дүндээ нь бол мод тарих асуудал. Ингээ бүх нийтийн одоо ерөнхийлөгчийн бүх нийтийн мод тарих асуудал, яамны асуудал, орон нутгийн энийг бол өргөжүүлэн хэлийа. Өнөөдөр манай ойд байгаа ой бол одоо 80% нь бол хөвшөрсөн. За тэгээд ихэнх нь одоо унаж ганцсан ийм байдалтай байгаа. Энийг бол одоо манай дөрөлтсөн тийм. Тийм учраас бол манай яамны хувьд бол ер нь бол мэрэгжлийн байгууллагуудыг хэд хэдэн цөөхөн ойтой газар шүү дээ. Хан хэнтий хөвсгөл арханга болгон завхны чиглэлд нэг 3-4 хүн улсын томоохон ойн одоо аж ахуйн байгууллагуудыг бий болгож а тэрнийхээ үндсэн дээр хэрэглээд одоо бос төлс гаргах энийг эргэлтэнд оруулах тэр нөхөрлүүдийн үйл ажиллагааг бол одоо дэмжиж тэднийхтэйгээ хамтарч ажиллах ийм боломжийг одоо их илүү төлхөө хийх шаардлагатай. Өнөөдөр олон улсын байгууллагууд бол хувийн хвшлийг илүү дэмждэг боллоо. Энэ бол үнэхээр тухайн орны л ард иргэдэл байгаа болохоос биш, хувь төрийн гэж одоо хоёр байдлаар ялгаж ерөөсө болохгүй. Манай одоо бас өдөртөх байгууллагууд бол бас энэ төрийнх, энэ хувийн хэмжээний төргээд жахан юм жаахан одоо ялгаад ялгалтын үзэл нь их байгаа юм. Энэ юус болохгүй. Энэ чинь тэр хувийн хөвсөлсөн Монголын иргэд тэр улсууд сайн байвал энэ засаг төрийн ажилчин сайн байна л гэсэн үг. Тийм учраас тэр санал санаачлаг гаргаж байгаа тийм итэвхтэй аж ахуйн нэгж байгуулж байгаа энэ улсуудыг л дэмжин дэмжигдэх бол бүр бодит байдлаар дэмжих хэрэгтэй. Зүгээр нэг дэмжлэг гэж. Ингэх юм бол бидний энэ ажил гүйдэл энэ ядуурд бол арилнаа. Түүнээс одоо ингээд хувийн хөвсөл өөрөө л нэг хэрэл болж байгаа юм чин тэр гэсэн ийм одоо төрийн албан хаагчдаас бид нар анжирах ёстой юм. Ягаад бол энэ бол цаг үетэйгээ нийлж чадахгүй байгаа улсууд. Ерөөсөө юмыг бол хоёр хуваадаг ийм байдал бол байж болохгүй. Тийм учраас бол энэ улс орны хөгжлийн төлөө хин бодиттой ажил хийж байгаа нь хувь нь байна уу? Хувь нь байна уу? Хувийн аж ахуй нэгж нь байна уу? Энийг л одоо хэрэг төрийн аж ахуй нэгжийн албан хаагчд бол ерөөсөө тэр хувь ард иргэдэд үйлчлэхний л усууд шүү дээ бид чинь. Түүнээс түүнээс ямар нэгэн байдлаар саа тоох уу хийж хоош нь тавьдаг татас хийдэг юмыг тэр дор нь хэлж өгөөд дор дор нь шийдчихгүй цаг хугацааг алдуулдаг энэ механизм бол манай төрд байгаа юм. Энэ тэр тусмаа одоо баг дунд шатныхан бол бүр илүүтэй одоо цаг хугацааны хувьд улсуудын хүсэл эрмэлзлийг тухайн үедний шийдэж чадахгүй багд болдог. А тэгээд өөрснөө шийдэж чаддаг бол дээдлийнхаа удирдлагад хэлээ. Дээдлийн удирдлага хэрвээ тэрийг ингээ хойшлуулаад байгаа тэрнтэй бол одоо хариуцлагын тогтолцоо ингээд ярих хэрэгтэй. Өнөөдөр засгийн газрын одоо ганц ололттой том ажлаа сахилгын хариуцлага гэж ярьж байгаа. Саяны миний ярьж байгаа энэ бүхэн хойшин татаад байгаа сахилгын хариуцлага л байхгүй юу? Тийм учраас энэ бүхнийг бол одоо бас анхаарч ажиллах хэрэгтэй. Манай яам бол бас энэ дээр бол их онцгой анхаарч төлөвлөгөө гаргаж засгийн газрын хариуцлага сахилгын талаар төлөвлөгөө гаргаж энэ ойгоос маш хурдан одоо хийх пэрлит гаргах тэр хувийн зөндөө үйлдвэрлүүд санал тавьж исэн тэр усууд байгаа эргэж одоо ярьж ямар тал дээр нь яаж ажиллах талаар бол хуваан байрлал болох за тэгээд зарим боломжтой гол нь бүүн ингээ үйлдвэр барих энэ чиглэл дээр нь дэмжиж ажиллана. Ингээд яаж Монгол улс бол ойгоо тогтоон барьж шинэ ой
одоо тарж орхон зөвлөөлөх, нөхөн төлжүүлэх, тэгээд мууцсан юугаа ашиглах энэ тал руу бол одоо манай юм бол эрс шийдэмгийн алтанд орж байгаа гэдэг юм байна. Тэгээд энэ үндэсний хөтөлбөрөөр хэдийд ийг батлагдаад одоо бас биелээ болоод явах юм. Тэгээд үндэсний хөтөлбөрийг одоо засгийн газрын байгууллагад одоо гэрээ байгуулаад батлах юм. Энэ онд болж зүгэл энэ онд одоо дараагийн засгийн газрын хурлаар батлуулахын тулд өнөөдөр манай Цэрэн Бат сайд манай өглөөний цай дээр улсын их хурлын гишүүд ерөнхийлөгчийн одоо тамгын газар зөвлөхүүд за тэгээд сангийн ам бусад яамтараа хамтраад их сайхан илэн далангуу цомхон их цаг алдахгүй мөртлөө их ойлгомжтой ийм одоо үйлдэлийг хийлээ. Энэ энэ арга хэмжээний дараа бол энэ төлөвлөрөө батлах байха. Ингээ баталчихвал бид нар энэ барих барьцтай ихсгээ болох юм тийм. Нүдэн дагаар харагдаж гарт баригдах юмтай болохоор бол энэ салбар одоо гад юу манай орон нутгийн засаг захиргаа, сум орон нутгийн засаг захиргаа юмтай болчихж шүү дээ. За энэний дагав ажиллах юм байна гэдгийг. Донор байгуулалт гэсэн бас нэг яг нэг зорилго чиглэлтэй юмд хөрөнгө оруулах гэдэг. Тийм одоо энэ чинь эднийх бол ийм хөтөлбөрт юм байна. Энэ хөтөлбөрийн дагав бол одоо эдгээр өөрсдөө тэдний хөрөнгө төрөг гаргаж байгаа мань бид нар ийм хөрөнгө оруулалт хийе гэдэг бол дээр нь одоо манай яам бол ногоон хөгжлийн сан гэдэг юм бас маш идэвхтэй. Үнэхээр энэ ногоон эдийн засгийн цэцэрлэг сургууль одоо юм барилга байгуулалт ярьж байгаа бол санхүүгийн одоо хямдарсан дэмжлэг үзүүлэлт тал дээр бол доорноор нуучтар бид бүхэн гэсэн тэрийг батлсан, нотлсон баталгаатай болно бид нар дэмжиэл гэж ингэж явж байгаа. Ийм заахан хурдстайд ажиллах хэрэгтэй бид нар алгуулах хэрэггүй л гэж бодож байна. Хүн байгалийн амьдрах орчин бүрдүүлдэг цогц ийм экосистем юм л да гой болов. Энэ одоо үндэсний хөтөлбөртэй болгоно гэдэг бол ерөөсөө л гарах гарцыг нь одоо нээж өгч дээ гэсэн үг болчиход байна. Тэгэхээр энэ үндэсний хөтөлбөрийн бас ач холбогдлыг та дурдж хэлвэл. За энэ боловсруулж байгаа хөтөлбөр маань ойн хомсдолд оролтол чиглэсэн одоо байгаа бодлого арга хэмжээг яаж илүү сайжруулах вэ гэдэгт анхаарлаа хандуулж байгаа маа. Хувийн хөвчлүүдийг дэмжинэ. Ойтой аймагуудын нутгийн иргэдийн амжиргааг дээшлүүлэх ажлууд хийхдэг юм. Мөн энэ хөтөлбөрөөрөө ойн мониторингийн системийг бий болгоно. Энэ нь ойн бүрхөвчийг хянана гэсэн үг юм аа. Ойтой холбоотой хөлөмжийн гхийн ялгарлын тооцоог тоон утгаар нь гаргаж ирэх юм. Өнөөдрийн уулзалт маш их үр дүнтэй болж байна гэж би үзэж байна. Байгаль орчны сайд болоод энд оролцсон их хурлын гишүүд ойн талаар уур амьсгалын өөрчлөлтийн талаар өргөн ойлголттой юм байна. Үндэсний хөтөлбөрийг боловсруулахад дэмжлэг үзүүлж ажиллана гэдгээ илэрхийлсэн миний хувьд маш баяртай байна. Олон нийтийн ойн тухай ойлголт нэмэгдэж байгаа. Ялангуяа уур амьсгалын өөрчлөлтөнд ой ямар хэрэгтэй вэ гэдгийг. Анх ирээд хөтөлбөрийг эхлүүлэхдээ бид ойн тухай ямар ойлголттой, ямар мэдлэгтэй вэ гэдгээр нь олон нийтийн санал асуулга авсан байгаа. Энэ жил бид дахиад давтан олон нийтийн санал асуулга явуулж үр дүнгээ харах юм. Үндэсний хөтөлбөр маань ирэх 2018 оны 5 дугаар сар гэхэд бэлэн болоод засгийн газар танилцуулан баталгаажуулах ажилдаа орох юм. Бид үндэсний хөтөлбөрийг боловсруулж байгаа тухайга өргөн хүрээнд мэдээлэл нь ялангуяа донор байгууллагуудын хүрээнд шатдраатай уулзалт зохион байгуулах ажлыг хийнэ. Хөтөлбөр боловсруулах явц нь ийм байна. Ирээдүйд ийм болно. Ийм боломжууд байна гэдгийг мэдээлэл нь түгээх юм. Манай үндэсний хөтөлбөр батлагдаад явбал ой маань уур амьсгалын өөрчлөлтөнд тэсвэртэй болно. Хоёрдугаарт хувийн хөвчлийг дэмжинэ. Мөн экосистемийн үйлчлэл гэж ярьдаг. Үүнээс орж ирж байгаа орлогыг нэмэгдүүлнэ, зарлагыг ашигтай болгоно, дотоодын нөөц болцоог илүү дайчлах боломжийг нэмэгдүүлэх юм. Орон нутгийн иргэдийн амжиргааг илүү дэмжнэ гэсэн үндсэн үзэл баримталтай байгаа. За мөн хүүхдүүдийн экологийн боловсролыг сайжруулах чиглэлээр ажиллана. Ойд нэг төмөр болох вэ юу? Модыг тайраад аваад явчихвал асуудал хүнд бол. Дахин сэргэж урах гэж маш олон жил сарыг туулдаг. Тиймээс ой нөөцөө яаж илүү хамгаалж, үр ашигтайгаар ашиглаж, үр хөвгтдээ өвлүүлэн үлдээх вэ гэдгийг одооноос бид бодох хэрэгтэй байгаа юм. Ой бол биологийн олон янз байдлын амьдрах орчин болж байдаг. Ой бол иргэдийн амьжиргааны их үүсвэр болж байна. Тиймээс бид ойгоо хамгаалах ёстой. Аа бол доктортой хөгжлийн үндэс. Доктортой хөгжил гэдэгт бол эдийн засаг, нийгэм, экологийн тэнцвэртэй хөгжлийг хэлж байгаа. Тэгэхээр энэ хөгжилд хүрэхэд бол ой үндэс суурь нь болно. Ирээд гээд энэ хөтөлбөр гэхээр одоо манай үзэгчид бас багч гэсэн ойлголттой болсон. Ер нь бол энэ бас ямар зорилготой хөтөлбөр юм бэ гэдгийгсээ хоёулаа бас ярилцлагаа эхлэх зүгээрхтэй. За баярлалаа. Ер нь red гэдэг маань бол бас англ үг өгөөж байгаа. Энэ англ үг нь ямар утга учиртай үг вэ гэхээр
энэ ан хомсдож байхгүй болсноос аа дороотж хортонд нэр өгдөж одоо тийм ээ дороотснаас төмөрт нэр өгдөж дороотснаас маш их хэмжээний хүлэмжи ялгарч идэг маш их хэмжээний хүлэмжи шингээх боломж алдаж идэг аа энэ асуудлыг улс орнууд шийдэж чадах юм бол энэ дэлхийн нийтийн тулгымцсан асуудал болсон уур амьсгалын өөрчлөлтийг сааруулхад бол асар богино хугацаанд хамгийн өртөг багтаагаар шийдэх боломжтой юм механизм юм а гэдгийг бол олон улсад хүлэн зөвшөөрөөд уур амьсгалын өөрчлөлтийн тухайн нэгдсэн үндэсний байгууллагын суур конвенцийн одоо хэрэгжүүлэх нэг механизмыг болгож оруулсан байгаа. Энэ утгаараа бол энэ конвенцэд нэгдэн орсон улс орнууд бол энэ механизмыг хэрэгжүүлэх чиглэлээр тодорхой арга хэмжээ авах юм үүрэг бол олон улсын өмнө хүлээсэн байдаг. Монгол улсын хувьд бол 2000 энэ конвенцэд бол анх нэгдэн орсон улсуудын бол нэг энэ конвенц энэ механизмыг энэ конвенцийн хүрээнд болсон энэ рэд нэмэх механизмыг хэрэгжүүлэхэд бол ялангуяа хөгжиж байгаа орнуудад бол их дэмжлэг хэрэгтэй маа гэдгийг олон улс олж хараад ялангуяа энэ нэгдсэн үндэсний байгууллагын төрөлцсөн 3 агентлаг болох хүнс хөдөө аж ахуйн байгууллага, хөгжлийн хөтөлбөр, байгаль орчны хөтөлбөр бол нийлээд UN RED буюу нэгдсэн үндэсний байгууллагын одоо RED нэмхийг хэрэгжүүлэхэд дэмжлэг үзүүлэх юм хөтөлбөрийг бол санаачлан бий байгуулсан байна. Энэ хөтөлбөр бол 2018 оноос эхэлж хэрэгжиж эхэлж байгаа. Ингээд 2011 онд бол Монгол Улсын Засгийн газраас энэ хөтөлбөрийн түн шорон болё гэдгээ илэрхийлээд 2011 онд бол энэ хөтөлбөрийн түн шорон болсон. Ингээд түн шорон болсноор ямар ачаал бүгдэлтэй өгөхөөр яг дөрөвний миний ярьсан конвенцийн хүрээнд бий болсон энэ ойгоо яаж хомслыг нь бууруулахын, дороотлыг нь бууруулахын энэ чиглэлээр бол тодорхой техникийн туслалцаа дэмжлэгүүдийг бол аваад эхэлсэн 11 оноос хойш. Ингээд техникийн туслалцаа авч одоо суур судалгаанууд хийгдэж ирснээр 2015 оноос бол үндэсний хөтөлбөрөөр хэрэгжүүлэх санхүүгийн дэмжлэг авсан байгаа. Тэгээд энэ хөтөлбөрийг хэрэгжүүлнэ гэдэг маань бол ер нь ойг одоо өөрөө чинь дөрөвний хэлсэн заавал хав дараад ах бишээ тийм ээ. Тогтвортой ашиглая. Эдийн засагт энэ ойн салбар нь өөрөө хувь нэмэр оруулдаг бай. Иргэдийн амжиргааг тэтгэдэг бай. Эдийн засаг нийгэм экологийн гэсэн энэ тогтвортой хөгжлийн үндсэн 3 тулгуур багнуулсан энэ 3 чиглэлээр бол үр дүн ачаал бүгдлээ өгөх юм аа. Энэ үндэсний хөтөлбөртэй олчих юм бол нөгөө хууль гэдэг шиг нэг цэгцэнтэй ороод өгөх болохоор зэрэг ямар нэгэн одоо улс төрөөс хамааралгүйгээр тий энийг хэрэгжүүлээд явах одоо тогтмол одоо энэ нь явж явах нэг ийм суйртал болох гэдэг нь гэж би хараад байгаа байхгүй. Яг үнэ одоо юу гэдэг нь одоо 2010 зөвхөн 2012-оос 16 оны жишээг хэдүүлээ хараа л да. Хэдэн удаа засаг солигдлоо тийм ээ. Энэ болгонд одоо төрийн бодлого ингээд өөрчлөгдөд яваад байдаггүй. Яг нэг бодлого төрөөс одоо ойн талаар баримтлах бодлого гэж байгаатай адилхан тэр ойн талаар баримтлах бодлогыг хэрэгжүүлэх одоо ийм үндэсний хөтөлбөртэй болчих юм бол энэ бол одоо улс төржилтөөс бол бас ангид байх юм бас боломжтой. За за тэгээд ингээд Монгол орныхоо одоо багахан хэсгийг эзэлж идэг тийм ээ ойгоо хамгаалах зөв зохистой ашиглах тэгээд тэр дундаа одоо Монгол орныхоо эдийн засагт бас хувь нэмрээ оруулах иргэдийнхээ амьдрал амжиргаанд нэмэртэй болох юм одоо бас одоо цогц юм одоо үндэсний хөтөлбөр боловсруулж байгаа та бүхэн бас баярламаар байна. За энийг дэмжиж байгаа бас төрийн төвшөд дэтгчсэн бас баярламаар байна. Ер нь бол энэ гарчих юм бол одоо нэг цэгцэндээ ороод айн талаар ойлголттой ард иргэд нь тэрнийгээ одоо тээ дүрссэн юм одоо амьдрал амжиргаа сайжрах юм л гол төлхөр гарч ирээд байгаа шүү дээ ер нь. Монгол орны ой жилдээ 20 сая тонн хүлэмжийн хийх шингээдэг. Энэ нь бүх салбараас гаргаж байгаа нийт хүлэмжийн хийний багахан хувь нь учраас цаашид ойн сангаа тэлэх бодлого баримталж хүлэмжийн хин шингээлтийг нэмэгдүүлэх бодлогыг Монгол улс баримтлах ёстой. За үүний тулд бидэнд үндэсний хөтөлбөр, хөрөнгө оруулалтын хөтөлбөр, үйл ажиллагааны төлөвлөгөө гэсэн 3 бодлогын баримт бичиг зайлшгүй хэрэгтэй байна. Ингэж байж манай Монгол орны ой хамгаалагдахын зэрэгцээгээр тэлэх боломж нэмэгднэ гэж байгаль орчин аялал жуулчлалын яамны ойн бодлого зөвлөлтийн газрын дарга тунгалах хэлсэн юм а. Монгол орныхоо ойн нөөцийг хамгаалах, нэмэгдүүлэх замаар хүлэмжийн хин ялгарлыг бууруулах арга замыг эрэлхийн шийдвэр гаргах төвчний хүмүүсийн энэ удаагийн уулзалт амжилттай боллоо. Тэгэхээр би дахин хэлмээр байна. Ой мод гэдэг бол хүн төрөлхтний бид нарт бол сашгүй холбоотой явсаарсан бид нарт агаар бэлгэлж байдаг, хүчил төрөгч бэлгэлж байдаг. Ой бол тэр чигээрээ эмээсэн, ой бол тэр чигээрээ супермаркет гэж хэлмээр байна. Тэгэхээр ойн дороотол хомслыг бууруулах замаар уур амьсгалын өөрчлөлтийг сааруулах ийм үндэсний хөтөлбөр батлагдчих юм бол бид бүхэн ойгоо зөв зөвхөстэй ашиглаж болох юм байна. За түүнээс улбаалаад одоо иргэд маань ашиг орлого олж амьдрал ахуйгаа дээшлүүлэх боломж байна. Дээрэс нь одоо Монгол орны
улс орон ч гэсэн эдийн засгийн дээшлэх ийм бүрэн боломж гарч ирэх ийм сайхан мэдээ байна. Тэгэхээр бид хүн болоод ойтой салшгүй холбоотой. За ойтой тус нэмрээ оруулыг бол та модод тарьсаар л байгаарэ. За ингээд модрын нэвтрүүлэгтээ байсан эрхэм үзэгч та бүхэндээ баярлаа. Бүгдээрээ модод тарья, ой болгоё, ойтойгоо хамт сайхан амьдарцгаая.